אין לנו חמרי, אנחנו די-ג'י באטי רד בוב, פרי סטייל די-ג'י באטי תמצני דיטחין אורל די-ג'י טרנטינו מונגולד Дэлхийн хөгжимдөд дуртай залуусын дунд Тарантино нэрээр танил болсон DJ Тарантино Гроссенбаум өнөөдөр 10 цаг 50 минутанд Монголын Чингис хаан нисгэнгсдэй буудалд газардлаа. Түүнийг Чикаго клуб 1 сарын 31-нд болох клубын нээлт дээр өргөн авчирч байгаа юм а. Өнөөдөр түүнийг тосгоор зохион байгуулж байгаа багийнхнаас гадна хар сарнай хамтлагийн амраа ирсэн байсан юм. Түүний Монголд байх хугацаанд хөтөлбөрт шоунаас гадна Улаанбаатар хотын төвийн хэсгийг давж танилцуулах аялал төрийн ордон 9 хөлт цагаан туг Чингис хаан 13 дахь зууны Монгол улсын талаар танилцуулах зэрэг олон арга хэмжээ багтаж байгаа юм. Yeah, I mean I think if they're into electronic music then it's going to be really good show. Монгол замчдын хувьд миний хөгжмийн урсгалыг бол маш өндөр хүлээж авна. Өндөр сэтгэлтэй хүлээж авна гэдэг би итгэлтэй байгаа. Тэгээд шоу сайхан болох хаа гэж. Тарантино өөрийн сонирхлоо хөгжүүлэн 10 гаруй жил DJ урлагаар хичээлж ажиллаж байгаа бөгөөд ур чадвараач гэсэн сайн хөгжүүлсэн нь түүний өнөөгийн энэ алдар нэрт хүрэхэд нөлөөлжээ. Тэрээр 1986 оны 5 сарын 28-нд төрсэн бөгөөд Америкийн Чикаго хотын өнгөн DJ юм. 2013 онд тэрээр Red Bull-с зохион байгуулагдсан дэлхийн хэмжээний томоохон тэмцээнд оролцож төрүүлсэн. Мөн 2013 оны дэлхийн аврах цолыг хүртсэн юм. Үүний дараагаар Чикаго хотын Chicago Sun-Times сэтгүүлээс түүнийг Чикаго хотын номер 1 DJ хэмээн өргөмжилжээ. Тэрээр өөрийн гаргаж ирсэн хип хаус буюу жи хаус урсгалаар голчлон тоглож байгаа бөгөөд энэ нь хип хоп хэмнэлэг электрон хөгжим буюу хаус хөгжмөнтэй холсон нэгэн шин төрлийн урсгал юм. ASAP Mob буюу дэлхийн алдарт хип хоп бүлгийн гишүүн ASAP Ferg-ийн Work хэмээх дуун дээр хамтарч ажилласан бөгөөд түүний хийсэн ремикс нь их алдартай болж байгаа юм байна. Тарантино DJ хийхин хажуугаар мэрэгжлийн төвшөнд бөмбөр тоглодог нь түүний хөгжмийг улам цогц болгодог гэж хөгжим сонирхчид үнэлдэг. Мөн энэ томоохон арга хэмжээнд Орос улсаас мэрэгжлийн бүжигчин бүсгүйчүүд авчирч та бидний сайн мэдих залуу жүжигчин уугнаа хөтлөх сургалтаа. Энэ үдэш Монголын үндэсний уламжлалт хөөмийн гайхамшигыг хөөмич нар бадрах мөн мэдрүүлэхээр болсон байна. Дэлхийн аврах DJ Тарантино дэлхийд үнэлэгдсэн Монгол хөөмийн урлагийн гайхамшигыг мэдрэхээр мөн ирж байгаа юм а. Олон төрлийн гайхалтай дуу аваа зөвхөн хүний амнаас аваа хэлбрээр гарч байгаа нь DJ залууд ихээхэн таалагдсан байна. DJ Тарантиногийн хувьд бусад DJ нараасаа ялгагдах гайхалтай онцлогтой түүний үйл хөдлөлбөр жинхэнэ урлагийг мэдрүүлдэг ажээ. Тус шоуны таксны үнийн хувьд чанартай хөтөлбөртэй томоохон арга хэмжээ гэхэд боломжийн үнэтэй. 1 сарын 30-нд Крокус Event Hall-д болох шоуны такс нь 30 сая төгрөг бол 1 сарын 31-нд Chicago Night Club-ийн нээлтэнд болох такс нь 50 сая төгрөгийн үнэтэй байна. Бусад нэмэлт мэдээлэл болон хөтөлбөрийн талаар зохион байгуулагчдын зүгээс нууцлаж байгаа бөгөөд үнэхээр гайхалтай нүсэр том шоу болно гэдэг нь баттай гэсэн. Энэ их хямралын үеэр залуусаа сэргээж нийгмээ сэргээхээр энэхүү үйл ажиллагаа зохиож буй Chicago Club их хэмжээний хөрөнгөөр засвар шинжилт хийсэн гинэ. За тэгэхээр үзэгчдээ та бүхэндээ мэдээлж байсан албан ёсоор DJ Тарантино маань өнөөдөр өглөө 10 цаг 50 минутанд Улаанбаатар хотноо Чингис хаан нисгэнгсдэй буудал дээр газардаад яг одоо реалитичтэй телевизийн студид хүрэлцэн ирсэн байна. Ингээд та бүхнийг бас DJ Тарантинотой болон энэхүү шоуг зохион байгуулж байгаа бас арга хэмжээний уран бүтээлчтэйгээ бас уулзулж байгаадаа маш их баяртай байна. Ингээд бидний урилгыг аван хамгийн түрүүнд ирсэн бол DJ Тарантино. За мөн дараагийн бол Chicago клубын менежер анх цаая байгаа. За мөн мэдээж Монгол талаас бас DJ Тарантинотой хамтран бас тэрхүү шоунд оролцох манай DJ Гана маань ирсэн байна. За та бүхэнд өрөө мэндийг хүргэе. За өрөө мэнд. За хамгийн ихний асуултыг мэдээж асуулаас ирсэн Тарантиногоос би асууя гэж бодож байна. Эхлээд бас манай Монголын үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй юу дэлгэрэнгүйгээр тийм ээ. Хэдэн оноос ерөнхийдөө DJ хөгжмийг бас сонирхож тоглож эхлэв хэдтгчэлдээ тоглож байна гэх. Окей. Yeah, I'm a Trentino. Chicago-с ирсэн DJ Trentino байна. Би бол 10 настай даах бөмбөр тоглолт сурсан. Үүний дараа би 14-т анхныхаа DJ хөгжим буюу turntable-тай болсон. Тэгээд тэрнээс хойш би хөгжмийн сургуульд явж jazz хөгжмөр одоо мэрэгшиж бакалавр хамсан байгаа. Тэрхэд миний тоглодог стил гэх юм бол bass house, deep house тэгээд ерөнхийдөө house music хөгжмөндөө тулгуурсан хөгжмөндөө тоглодог. Монголд ирсэн хамгийн анхны сэтгэлдлийг бас би Монголын үзэгчд хүргэмээр байна. Өнөөдөр өглөө 10 цагаас хойш бүгд бас үдэш бол нэлээд хэдэн цагийг бас Монголд одоогийн байдлаар өнгөрөөчлөө. Энэ хугацаанд бас ямар санагдчих вэ? Монголд ирэхээс өмнө сэтгэлдэл Монголыг ер нь өмнө бас юуг сонсож ирсэн бэ? Бас нэлээ хүүтэн санагдчих байгаа бах тийм ээ. Энэ талаар бас Монголын талаар би өмнө сонсож байсан. Намайг их сургууль сурдаг байхад нарт Монголын хөгжмийн талаар анхны одоо мэдлэг өгч исэн. Тэгээд ер нь бол бид нарыг маш олон төрлийн хөгжим сонс гэж одоо шаарддаг байсан. Тийм болохоор Монголын талаар өмнө сонсож байсан. Яг ирснээс хойш л надад хамгийн их таалагдсан зүйл бол маш их цастай. Тэгээд өндөр өндөр уусууд бол их таалагдсан. Тэгээд энэ бол маш өсөлттэй харагдж байгаа. Яг одоо бол Монгол бол Чикагоос жоохон хүүтэн байна.
За. За тэгэхээр Chicago Club-ийн бас менежер анх цаагаас асуух зүйл байна. Мэдээ Chicago Club-ийн бас шинжлэгдсэн нээлтэнд дэлхийн нөхөн алдар DJ Тарантиногоос үрж авчирж байгаа. Тэгэхээр бас энэ санааг бас хизээд одоо бодож олж бас Тарантиног өрөө хэрхэн саналыг бас хүлээж ав. За тэгээд Chicago Club маань одоо ер нь залуучуудыг хүлээж авахд ерөөхдөө бэлэн болсон байна шүү дээ. Хэр өөрчлөгдөв, хэр бас гоё болов тийм ээ. Тэр талаар бас залуучуудаа нэгэнт бас уулзчих мэдээллийг өгч. Тэгвэл за юуны өмнө эхлээд клубийнхаа тухай ярьчих тийм ээ. Манай клуб бол одоо хуучин бол нэлээд тогтмол үйл ажиллагаа явуулж ирсэн. Сая нэг жил гар хугацаанд засварлаад ийж бүрэн сурыгээд одоо бол залуучууд өдр болгонд төрөж байна. Ганц юм болсон. Бидний хэлдгээр за ерөнхийдөө бол бид нэг 100-аас сая төгрөгөөр ийж бүрэн засварч хэлт хийгээд одоо хамгийн сүүлийн тоон төхөөрөмж. За тэгээ Монголд ганц байгаа одоо P4 дэлгэц хамгийн том хэмжээгээр тавьсан юм байна да. DJ Тринтинотой бол бид нэр анх холбогдохдоо ер нь манай Chicago клубийн бид нар Chicago клубүүд утгаараа Америкийн Chicago хотод бас төлөөний хүмүүстэй бас за тэр хоттой байн харилцаа холбоотой байдаг. За тэгээд клуб маань шинжлэхдээ нэгж байгаа үед ер нь бас нэг үзэгчтэй клубийнхаа байнгын одоо бидтэй ярьдаг клабер гэж ярьдаг тийм ээ. Тэдэртээ бас нэг сүрприз өрийгээд Chicago хотоос маань DJ бид нар хайсан л да. Тэгэхэд бол ерөөсөө Chicago төдийгүй Америктээ бол ерөөсөө энэ хүнийг маань ерөөсөө хамгийн дөрөв номер нэг санал болгодог. За өөр манай дижи маань Chicago хот унгаа иргэн. Та Chicago клубын нэрлэлтэнд энэ хүнийг санал болгоход бол бид та тавинагаа цаар үйлсэн. Бид нар энэ үнтэй албаас холбогдоод бас нэлээд удаа хөөцөл үсэ манай хүн чинь. Нэлээд үнтэйсэн. Тэгээд яалч нөгөө энэ хүн маань 2-3 сараар хуваарь төлгөө гаргацсан явжсэн. Бид нар бас нэлээд гоож хуваарьт өөрчлөлт оруулаад одоо Монголд авчирч байна да. А яг тэр үеийн бас 31-ний өдөр одоо яг Chicago Club-д бас нэлтэн дээр after next party хийнэ гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд энэ үеийн бас сонин хачин зүйлс нь юу вэ? Тэр өдрөөс Монголын тэр цоглог залуусыг юугаар алмаар болох гэж байна Chicago Club? Ямар сюрпризийг бэлдсэн бол? Одоо задлж болох юм уу? Уу яг бас жоохон задлж болно шүү дээ. За ерөнхийдөө бол яг Chicago Club-ийн нэлтэн дээр маань VIP гэдэг утгаараас бас жоохон зэрэгэл өндөртэй шоу болж байгаа. За манай DJ маань тэнд бас арай олон цагаар тоглоно. Яг өөрөөхөө бас урд өмнө дэлхийд даяарч гисэн гаргаж байгаагүй тэр сетүүд дэш нэр одоо маа зөвхөн Chicago клубын нэлтэн зурулж тоглоно. Аа Орос улбаны улсаас яг одоо Chicago хотч төр энэгээд энэ клуб одоо бүжиглдэг. Гого денсер өгтөө юмтал гэж бас бүжиглэнэ. Тэгээд бусд нь нэгэ задламааргүй байна. Гого денс ахтууд бол яг одоо баг Улаанбаатар хотод нь газарж байгаа бах тийм ээ. Өнөөдөр бол байгаа. Одоо тун удахгүй газард тий. Гэтэл бол 31 өдөр бол ирцэн байна. Энэ оны хамгийн анхны DJ party Red Booth Freestyle DJ battle тэмцээний дэлхийн аварга DJ Trentino Mongold. За DJ Ганагийн хувьд бас ховхон боломжуудын нэг ямарчсан бас алдаад байгаа юм бол гэж би өөртөө бодож байгаа шүү дээ. Дэлхийн алдартай DJ-тэй хамт тоглох гэж байгаа юм байна. Тэгэлгүй яах вэ? Ерөөсөө миний ол те. Ерөнхийдөө бол YouTube-ээр харж те. Бүх одоо дэлхийн шилдэг DJ-нүүд ерөнхийдөө судалдаг. Хин яаж хийж ин те. Тэнтээс ерөнхийдөө бас суралцах зүйлээ давдаг. Тэний нэг DJ-н яа харахгүй DJ Тарантино байгаад нь би бүр их маш их баярлж байгаа. Тэ. Тэгээ энэ алдартай DJ-г одоо YouTube-д зурагтаар ингээ тэ интернетээр хардаг гэсэн бол одоо яг ингээд хажууд нь цосоод бас тэ хамт ярилцлага өгөөд байж гэнэ гэж төсөөлсөнгүү. Тэ тийм болохоор сэтгэл бол маш өндөр байгаа. Бас ажиад тахад бас хоёрын стил тоглолтог бас жанраас нэлээ ойрлцоо санагдсан тэ. За ерөнхийдөө бол бас манай Монголын залуучууд бол төрөл бүрийн хөгжим сонсдог тэ. Ялангуяа тэ дөргөх үедээ дөргөн тэ. R&B болох үедээ болно хипхоп, twerk тэ. Бүх жанраар энэ манай Монголын залуучууд нэг өөрө клубд ороо гарахтай бүгдийг сонсоод гарах амир дуртай байдаг. Тийм болохоор чи тэр юм уу тэгээд тэр өдөр бас олон урсгалууд бас явах байх л гэж бодож байгаа. Миний үуч гэсэн бас Монгол төлөгийг төлөөлөд оролцож байгаа ч гэсэн айгуу сайн гэртээс айгуу сайн бэлдсэн. Тий бас нэг Монголын дижнерийн бас төвшин бас энэ зэрэгцээ байгаа юм биш үү те. Дэлхийн стандарт хөгжим техник бүх аппаратууд нь манай Монголын дижнерт бүгдэнд нь байна шүү гэдэг юм уу те. Бас Монголынхаа нүүр царайг гарах харуулах гэдэг шүү те. Бас тэгж бас бодож байгаа. Тэгээ бас сайн хичээх бах. Тэг ийм авар хүн яаж вэ? Би одоо юм яриад. Тий. Зөв үргэлжлээ Тарантиногоос бас асууя. Монголд ирэх бас нэг зорилго бол яхараггүй Монголын одоо язгуур улаг одоо хөөми гэдэг гайхалтай зүйлийг бас дэлхийд таниулах зүйлийг бас давхар энэ хөө зорилт тавин ажиллаж байгаа гэсэн сонсон. Тэгэхээр энэ хөөми урлагийн талаар бас энэ хөөми урлагтай холбож бас энэ хөө үдэш шоун дээр бас тоглолтыг үзүүлнэ гэсэн. Энэ талаар бас
асуу сонирхмаар байна. Yeah, like I said, I first heard about it in music school. Тэмээ би хөөмийн талаар бол их сургалт байх та сонсч байсан. Тэгээд мэдээж би хэд хэдэн хөгжим тоглохоор бэлдэж байгаа. Гэхдээ би яг бол тоглоно гэж би бол хэлж чадахгүй. Гэхдээ энэ бол байж магадгүй. Ямар ч байсан хөөмийг deep house music-тэй хослуулна гэдэг бол deep house хөгжимтэй хослуулна гэдэг бол миний хувьд хамгийн боломжит хувилбар байгаа. Ягаад гэхээр хоёуланд нь одоо ижил төстэй талууд их байдаг аа. Яг маргааш орой за ерөөхдөө Трентиногийн эхний одоо шоу маань эхлэх гэж байна л да. Тэгэхээр энэ хоёр үдэш Монголын дөргой залууст бас ямар ямар бас тоглолттой ирв, ямар шоу үзүүлбэртэй ирв, ямар сетүүдийг бэлдэж ирсэн бол бас энэ манай шоучин залууст бас нэлээд сонирхлыг татаж бас сонсгоо хүлээж байгаа асуулт байна. Well other than incorporating би хоомитой хамтрахаас гадна бол манай продакшнаас миний өөр юм одоо хийж байгаа олонд нэгч хүрээгүй тийм шинэ бүтээлүүдийг тоглох болно. Тэгээд ерөнхийдөө бол би өөрөө бол өөрийнхөө сетийг өмнө нь ингэж бэлдээд байдгүй. Яг л тухайн үед хүмүүс ямар одоо юу тавина, эмоц тавина, тэрнээс нь харж байгаа би юу тавиха шийддэгэ. Feed off the crowd and see what's working on the night. So мана ганагийн хувьд бас энэ үдэш юу бэлтэж байна? Монголынхаа дижнер гэдэлээ. Тий, ерөнхийдөө бас сая тэрэнтэн айллаа штэ. Яг ингээд бүжийн л байгаа мэдэрч те хүн юу хүсэж чинь яг тэрийг нь гол нь мэдэрч сэтэ тавина л гэж штэ. Ялгаагүй бас диж хүний бас чадвар бол яг тэрэн дээр харагддаг. Залуучууд одоо юу хүсэж чинь те яг ингээд дөрөх гээд үлдэн дөргөө дуу тавьдаг ч юм уу те. Тэгээ нэг юу бүжин л ба жоохон тарсыг л ирэнгүүд л яг мэддэг дугаар нь барих ч юм уу. Ерөнхийдөө бас Трентиногийн бас сэдвүүд маань бас тэгж явж магадгүй. Минийх бол ялгаагүй гэж тодорхой юм. Тэ гол нь орж байгаа хүмүүсээ бүжин л байгаа гоё эзэгнэж тэ гоё тэр залуучууд ил гоё дөргөн гэдэг бол диж үний я харахгүй. Кайф диж үний хамгийн бахархал бол яг тэр байгаа юм тэ. За тэгэхээр манай Диж Трентиногийн хувьд бол бас 20 гаруй цаг онцоор зэж ирээд одоо хүртэл бас амрааг явж байгаа нэлээ ядарч байгаа гэж бодож байна. Тийм учраас бас нэх урт удаа ярилцлагыг аваад бас ядраагаад яах вэ гэж бодож байна. Тэгэхээр сүүлийн бас нэг сонирхолтой асуултыг асуу гэж бодож байна л да. Ер нь Диж Трентиногийн ингээд Дижигийн одоо тэр хөгжмийн ардаас ингээд тэр дээр одоо харахад бол нэлээ хөгжөлтөө энергитэй фаны ч юм уу тийм ээ нэлээ хүмүүсийг дөргиосон байдаг. Тэгвэл амьдрал дээр яг Трентино маань ямар хүн бэ гэдгийг бас үзэгчтэй ямар хараактартай хүн бэ гэдгийг бас сонирхмаар байна л да. Үзэгчтэй бас танилцуулмаар байна. I think I'm a lot more reserved in person, but би бол хөгжим тоглож байхдаа яг юу тоглож байгаа тэрийг мэдэрч би өөрийнхөө эмоциг одоо гаргаж яадаг. Би яг өөрийнхөө амьдрал дээр болохоор би их тийм тайван хүн. Түмэнд яраад дэдгүй тайван хүн. Тэгтээ бол би яг одоо DJ байна гэдэг бол ерөнхийдөө тэр бүжгийн талбар байгаа хүмүүсийг мэдрээд өөрөө тэр хүмүүстэй цуг байх. Хэглэж байгаа юм л байна. The music, you have to really embody the music. So that's what I try to do. Okay, thank you. За тэгээд Chicago Club-ийн зүгээс бас энэ хөө одоо DJ-г өрж авчирсан юм чинь бас төгсгөлд бас үзэгчтэй хандаж үзэгчтэй гоё урайлж тийм ээ бас өрн дуудах байх гэж бодож байна. Бас тэр үуч бас ямар байхаг бас амлах бах тийм ээ. Тэгээд бидний хөө амлалт бол үзэгчлэг хандж 200 тийм л амлалт өгөж байна. А ерөнхийдөө манай шоу маань зүгээр нэг шоу тоглолт гэдэг утгаас айлхад гарцсан тийм ээ. Манай Монголын язгуур урлаг тэр дүнд хөөми хэрхэн одоо орчин цагийн хөгжмөнтэй холбогддгоо. За дээрэс нь нэмээд зөвхөн манай одоо хөөмөч наран бодрох гэдэг бас манай мундаг хөөмөч оролцож байгаа. Энэ хөөмөч манай Азийн хэд хэдэн фестивальд гран при авсан юм мундаг хөөмөч оролцож байгаа. Энэ наран бодрох за манай DJ Трентино хоёр маань ерөөсөө цаашдаа одоо дэлхийн байгалийн энэ гамшигт үзэгдэл за тэр дундаа дулаарлын эсрэг гэсэн ураатайгаар хамтран ажиллахаар болно. Тэ чиглэл тохирж байгаа өнөөдрөөс ер нь тэгээд зөвхөн шоу тоглолт гэдэг хүрээс л тайлаад гарцсан байна. Тийм бол хоцолоочуд та бүхэн нэг үдэж дөрөх за тэр дөрөхдөө манай Монголын язгуур урлаг ямар хугаамжтай байдгүй орчин цагийн хөгжим залуусыг яаж өргөж чаддаг тэр бүхний хослолыг цаагуура тал санаа бол байгаль хөдлөлийг харил хамгаалах энэ сайхан үст маа залуучууд нэгдэх хаа гэж хүсэж байна.
За ингээд бидний урилгыг хүлээн авч ирсэн та бүхэнд бас маш их баярлалаа гэж хэлмээрэн. Тэгээд 30-31-ний өдрүүдэд бас DJ Trentino тухай бүгдрэ хамтдаа хоёр клубда цуглаж бас бут авцгаая гэж хэлмээрэн. Та бүхнээс хүрэлцэн ирэхийг хүсэж байна. Үүнээс гадна бас Орсын бас бүжигчин охид бас ирж байгаа гэдгийг бас үзэгч та бүхэнд дахин дуулгаж сануулах нь зүйтэй болов гэж бодож байна тийм. Хар санаа амтрах гэж амрах маань усаар тоглоно тийм үү? Ер нь бас сюрпризүүд бол зөндөө болон байгаа тийм. Зарим задламаар байна тийм. За баярлалаа. Thanks for coming. Thank you. Okay. За ингээд үзэгчтэй бид бүхэнд хамт байсан та бүхэнд маш баярлалаа. Энэ оны хамгийн анхны DJ Party Red Booth Freestyle DJ Battle тэмцээний дэлхийн аварга DJ Trentino Mongolt. From Chicago.